За бид бүхний нэвтрүүлэг маань үргэлж ирсээр байгаа. Энэ оны, энэ сарын, энэ 7 хоногийн 29 буюу энэ баасан гарагт нээлттэй хийж байгаа. Албан ёсоор нээлттэй хийж байгаа. Од багийн гэгээ киноны найруулагч, за кино зохиолын бас бичсэн тий. Манай Бат-Амгалан маань хүрэлцэн ирсэн. Тэгээд бид хоёрын бэлдсэн мэдээллүүдтэй хамтдаа бас сан сэтгэлдээ чугаалцлаа. Яг одоо өөрийнх нь кино уран бүтээлийн талаар одоо ойл байцаалтанд орно. Тэгээд тэр болгонд бид гурав уулзах ингэж тохиолдол ерөөсө бүрдсэнгүү. Тийм учраас ямар ч байсан 2018 оноос хойш тий хүлээсэн тэсийн ядан хүлээсэн өдөрт яг энэ л тохиох гэж байна. Сэтгэл ямар байна? Ер нь бол 2016 оноос хойш гэж хэлж байна. Яг бол энэ кино маань 2 жилийн хугацаанд одоо бүтэж одоо өнөөдрийг хүрлээ. Тэгээд 16 оноос эхлээд үүдэлтэйгээр бодож анхныхаа зохиолыг драфтыг гаргаад тэгэл хийсээр байгаа л 17 оныхоо 100 зургийг аваад тэгэл 18 он гаргаал монтаж нэтэргээл пост продакшн дуусаад тэгэл 9 сард бэлэн болоод 10 сард нь бусааны кино наадмаар нээлттэй тэгэл явж байна. Одоо хүлээлт бол нэлээд бас тодорхой хүмүүс донд бол хүлээлт нэлээд сайн байгаа. Тэгээд энэ киноны бүтэц талаас нь ярив те бүр яг одоо анх эхэлсэн сториг нэрээ. Тэгээд бидний яг Улаанбаатар олон улсын кино фестивалыг нээлттэйг яг энэ кино хийсэн. Тэгээд тэгэхэд бол би үзэж болж чадаагүй. Тэгээ мэдээд би өөрөөс чинь бүр яг мессенжер гоожгаад яг тусдаа дараагийн одоо Айшинма кинотод гарсан үзрийг бол үзчихсэн. Тэгээд надад их таалагдсан. Тэгээд энэ дэр би яг ярих гээд асуух гэж байгаа юм юу вэ гэхээр тэр киног одоо тэр удаа үзэхэд Айшинма дээр гаргаж үзэхэд бол өмнө нь одоо гайхамшигт нислэг буюу Wonderful Flight гэдэг нэртэй богино хэмжээний кино гарсан. Тэгэхээр тэр кино бол энэ киноны үүсэлтэй эхлэлт бол маш их холбоотой тодорхой хэмжээгээр тэр киноны амжилт одоо богино хэмжээний киноны амжилт бол өөрөө холбоотой гэсэн. Тэгэхээр тэр талаар ярих. Яг тэр богино хэмжээний кино маань юуны тухай билээ? Яаж хийв? Тэгээд тэр киноны амжилт энэ кинонд яаж нөлөөсөн билээ? Тэр талаар ярилцгаая. За тэгээ эхлээд төрүүлээд би нэг юм хэлчихэ те 11 сард үзсэн гэж байна шүү дээ. Тэгээ 10 сард биднээс нөгөө Улаанбаатар кино наадмын нээлт болсон шүү дээ. Тэгээд тэрнээс хойш бас нөгөө нэг тодорхой хэмжээний бас нэг зарим нэг үзэгчдэд хүрэх хэрэгтэй байсан. Тэгээд тэр хүмүүстэй зориулсан тусгай үзүр хийсэн. Тэгээд тэрүүгээр зарим хүмүүс ирж үзсэн байхгүй. Тэгээд тэр үеэр биднээс ирсэн хүмүүстэй surprise болгоод энэ киноны өмнөх одоо энэ киног бүтгэхэд хамгийн одоо том суурн болсон тий өмнөх бүтээлээ биднээс surprise болгож гарсан. Тэр нь болохоор гайхамшигт нислэг байсан байхгүй. Гайхамшигт нислэг яаж бүтсэн бэ гэхээр 2015 онд янутаар за одоо 13 12 хоноос хойш бас олигтой юм хийсэнгүй нэг юм хийя ингээл одоо ерөөсө болохгүй ямар нэг юм хийгээд тэгээ бид хоёр юу хийх вэ ярилцж байгаа. Тэгээ өмнө нэг хэдэн жилийн өмнө нэг ярьж байсан юм а. Тэгээд гинт нөгөө санаага гинт санаад хүч чи надад нэг 2 хүүхдийн юм энцэн тухай нэг юм ярьж байсан шүү дээ. Америкийн онгоцонд сууж муугаад. Тэр чинь юу лээ гээд тийм тэр чинь 96 онд ингээд 2 баг насны одоо өсвөр насны 13 15 та 2 хүүхэд одоо Америкийн цэргийн онгоцонд нууцаар ороод ингээд энцэн нэг тийм түүх байт юм аа гэдгсэн чи тэгээд тэрний талаар чи сайн түүх мэдэхгүй гээд тэгээд ерөөсөө нүгэрч хоёлаа кино хийгээд окей болж байна. Тэгээд ямар ч судалгаа хийгээд тэгээ би нэг хэд хоног судалгаа хийгээд явсан юм гадуур энэ тэндээс хүн амтнаас асуугаал. Тэгээ сүүлдээ төв номын сангийн тухайн оны 96 оны тухайн сарын архивын бүх сонинг эргүүлж утсан байхгүй. Тэгсэн чи ерөөсөө ингээд 2 хүүхэд энтсэн л гэдэг л юм л яваад байгаа байхгүй. Тэгээ ар гэрийнх нь мдээгүй. За ингээд хинч мдээгүй юм байна. Яагаад явсан бүүмэд. Тэгэхээр энэ дэр гоё түүх зохио. Гэхдээ эн чинь угаасаа өөрөө ийм гонигт түүх юм чинь гэгээлэг түүхээр гонигтай түүхийг одоо эргүүлж гаргая. Тэр нь зөв шийдэл болох байх гэдэг. Окей давай за яг тэгэж хийгээд тэгээд бид хоёр 15 оныхаа 5 сард яг бол 6 7 8 сард бид хоёр амар их ажилдаа завгүй гэдэг чинь ерөөсөө 5 сард ерөөсөө л энэ сард хийхгүй л болохгүйгээд нэг 7 хоног бэлтгэл ажил хийгээд тэгээд нэг 7 хоног зураг аваад дуусгасан. Айгу богино хугацаанд хийсэн юм шүү дээ. Тэгээд тэр нэг үзэр дээр яг одоо миний очисон үзэр те дараа нь 11 сард гарсан тэр үзэрт яг ингэ сюрприз болгож гаргасан нь надад айгу таалагдсан. Үзэгчдийн сэтгэлийг бэлдэж өгсөн байж тээ. Тийм би яагаад нэг одоо энэ киноны маань өмнөх тэгээ одоо суурн болсон гэж хэлсэн бэ гэхээр шүү дээ.
гайхамшигт нийслэг кино маань нэлээд хэдэн кино фестивалаар явсан. Тэр дундаас Английн Smalls гэдэг олон улсын тийм богино хэмжээний контент кино наадан байдаг байхгүй. Тэрэн дээр Best Drama гэдэг одоо шилдэг одоо драм киноны шагналыг аваад тэр шагналыг авахт нь цаанаас нь Америкийн алдартай Panavision камерын тоног төхөөрөмжийн төрөлсөн газраас одоо дараагийн уран бүтээлд нь зориулсан 1 сарын одоо хүссэн техникээ хэрэглэх, зураг авах хэрэглэх грант өгсөн. Тэр грант нь болохоор нэг 40,000 паундын орчим одоо Монгол мөнгөөр 100 хэдэн саяын тий. Тэгээд хэрэглээ. Тэр нь болохоор 1 жилийн хугацаатай байсан. Тэгээд биднес чинь 1 жилийнхаа хугацаанд ямар нэг байдлаар тэрийг ашиглах хэрэгтэй болсон. Тэгэхээр харамсалтай юм байна. Тэр үнэхээр харамсалтай юм л шүү дээ. Тэр нэг Холливуудынхны хэрэглэдэг тэр өндөр үнэтэй тоног төхөөрөмжүүд шүү дээ. Бараг л хагас сая долларын тоног төхөөрөмж байсан санаж миний бодлоор. Тэгээд хоёлаа ерөөсөө яарвчлаа гэл тэгэл боцоргол 16 он гарсан. 16 онд шагналаа авсан байхгүй юу? Тэгээд 16 он ч дууссан. 17 он гараад тал нь яваал гэхэлсэн бид нар сандраал гэсэн. Өш юм хийе, гэс нэг юм хийе гэл тэгээд хоёлаа яах гэж бодож байсан чинь бид хоёр 10 хэдэн жилийн өмнө ярьж ирсэн нэг санаа байсан. Тэр нь болохоор бид хоёр чинь Монголын анхны reality TV show оддын ирэлтийг хийжсэн шүү дээ. Одоо телевизийн төвхөнд бол одоо show entertainment гэдэг дээр бол хойсгол хийсэн нэвтрүүлэг гэж хэлэхэд бол хэлсдэггүй байх гэж бодож байна. Тэгээд ямар нэг байдлаар хөгжимтэй холбоотой л ажилладаг л байсан. Тэгэл тухайд Night Train гэл тиймэрхүү хамтлагуудын климэлв гэл найзууд тий. Тэгэл тухайд бодож исэн нэг тийм санаа нь болохоор хөгжмийн кино хий гэж их ярьдаг байсан байхгүй. Надад ерөөсөн ямар ч төсөөл бууж ирдэггүй хөгжмийн кино гэхээр мюзикл юм шиг санагдаа. Тэгээ мюзикл гингүүт надад нэг сонь санагдаад ерөөсөн буухгүй байсан. Тэгэл хоёулаа гахаал тэгж явж байгаад 10 хэдэн жилийн дараа би 15 онд дүлгөөнтэй танилцсан одоо Magnolia гэдэг байгаа шүү дээ уран бүтээлийн дэр нь. Тэгээд Magnolia битэр хөдөө хамт нэг ажилд явж таарсан нэг хит хоног 12 хоног. Тэгээд тэр орон чинь зөндөө танил болно шүү дээ. Тэгээд тухайн үед манайр нэлээд хэдэн шин дуунууд хийцэн. Тэгэл яг Magnolia гэл гарч иргээл олон танигдах юмудаа гаргах гал яг бэлтжижсэн. Тухайн үед нь харчаал айгуу дажгүй уран бүтээлч гарах юм байна да гэж бодож. Тэгээд тэрнээс гарснаас нь хойш баг 2-3 жилийн дараа бид хоёр энэ шагналыг аваад баг кино их болсон. Тэгэл гинт нөгөө нэг киноны санаа чинь ерөөсө зурсгэл ороод ирдэ юм чи. Тэгэл яент хэлсэн. Magnolia гэдэг ийм айгуу дайжгүй уран бүтээлч залуу байна. Одоо яг чив тэрийн одоо сонирхолт яг нийцнэ. Энэ уран бүтээлч дээр чи хөгжмийн сонсоод үзгээд тэгээд сонссон чинь ерөөхдөө айгуу таалагдсан. Тэгэл иймэрхүү төрлийн кино хийвэл яасан гэл. Тэгэл бид төр девелопмент хийгээл ерөнхийдөө скриптээ бэлэн болгочоо дараа нь шууд дүлгөөн дээр очиж уулзсан. Би нэлээд найзууд уулзсан байсан болохоор дүлгөөнд эхлээд саналтай байсан. Гэхдээ саналтай байхдаа эхлээд киноны дуу хийх үү гэж хэлсэн. Тэгснэ өөрөө гол төр цуглуулсан шүү дээ. Тэгснэ айж чи ер нь киноны гол төр тоолч гэ. Тэгэл ерөөсөө ятгасараа гал киноныхоо гол дүрт нь тоглоод дууг нь хийх зөвшөөрөлсөн. Ер нь нэг Бат-Амгалангийн кино богино хэмжээний кино уран бүтээлчдэр ингээ харахад дууны сонголтууд дуун дээр бас их ач холбогдол өгдөг юм шиг санагдаад байна. Ялангуяа би Бат-Амгалантай 2011 он тий Call Project дээр бол хамтран ажиллаж байхад яг Call Project-ийн дууны сонголтууд төгсгөлтний явж байгаа ретро хуучны стил классик дуу уран бүтээлүүдийн явж байгаа. Яг нэг Quentin Tarantino хуучны стилүүд яваад байдаг шүү дээ. Яг тэр шиг дуун дээр их ач холбогдол өгдөг юм болов гэсэн бас үзгүй дээ. Тийм шүү дээ. Ерөөсөө төр мөнх ахын хэлдэг үг надад амар таалагддаг байхгүй. Дуу хөгжим бол ерөөсөө шашинл гэсэн үг тийм. Тэгэхээр хүнийг бол яаж ч одоо эзэмдэж чадна. Тэгэхээр ерөөсөө хөгжмөр хүн чинь бүх тэр төрлийн экспрешн юу гэдэг нь мэдрэмж таашаал юу гэдэг тэр бүхнийг л авж гэн бас гаргаж идэх шүү дээ. Тэгэхээр хөгжим бол ерөөсөө зүгээр нэг цулгаад дүрс харахад тэр амгүй шүү дээ. Хүнд хүрдэггүй байхгүй. Тэгэхээр тэрийг амьлуулах юм нь тэр дуу, тэр гоё ай, тэр хөгжим, тэр ингээл тэр дүрстэй яг цаав яг гоё наалт чадах юм бол тэр ингээд амьлал одоо яг хүний сэтгэл байтугай хаан чи
хөөрхөл баг. Тэгж бод. Хөгжим гэснээс кино маань бол нэлээд хэдэн гоё дуунуудтай. Тэгээд үзэж байхад бол дуунууд нь үнэхээр сэтгэлд хүрж байсан. Одоо зарим нэг 2 дуул гарцсан байгаа шүү дээ. Нэг нь клиптэй, нэг нь lyric видеотой, дууны үгтэй видеотой. Тэгээд бусад дууныг бол хүлээж ядж байна. За тэг кино хүлээлт мэдээж хүлээж байгаа. Тэгээд дуунуудын талаар асууя гэж бодож байна л да. Одоо яг дууны дуу бичих тэгээ дууг зохиох процесс яаж явагдсан бэ? Одоо гол 2 дүр маань мэдээж өөрсдөө одоо уран бүтээлчд хүмүүс, өөрсдөө дуучин рэпер хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүс бас яаж энэ процесс яаж явагдав? Зураг авалтай зэрэг явсан уу? Эсвэл бас мэдээж шалгууртай зүйлүүд байсан бах, тэ чаленж бас хэцүү зүйлүүд байсан бах. Яг яаж явагдсан бэ? Дуу гэх процесс. Ер нь бол ямарваа нэг киноны уран бүтээлч кино хийхдээ хамгийн гол анхаарах зүйл нь болохоор хэрвээ акшн кино хийх гэж байгаа бол тулааны найруулагч юм уу те. Хэрвээ аимшигын кино хийх гэж байгаа бол тусгай эффекттэй. Инедмийн кино хийх гэж байгаа бол comedy writer ч юм уу те. Гэтэл биднээс хөгжмийн кино хийх хэрэгтэй болсон. Тэгэхээр биднээс нэгт маш сайн дуучин хөгжимчин хүн хэрэгтэй. Энэнийг одоо яг тэр перформанстэй, яг тэр тоглолтыг амьдаар нь, яг тэр мэдрэмжийг нь, яг тэр акшныг нь бичиж авч үлдэх авьяаслаг маш сайн чадвартай дууны найруулагч биднээс хэрэгтэй болсон. Тэгэхээр нэгт болохоор би бол хувьдаа дөлгөөнийг сонгосон маань бол нэгт би өөр амар баяртай байгаа. Яг бол яг төгс яг л одоо зөв хүнээ болж чадсан. Хоёрт номыг сонгосон маань номын бас яг адилхан зарчмаар маа кинонд орж ирсэн. Эхлээд дүлгөөнийг оруулаад аваад зөвшөөрөлцсөн. Дараа нь дүлгөөн болохоор нэг асуудал нь болохоор дандаа дууга англи хэл дээр бичдэг. Тэгээ монголоор бичих гэхээр цаа чин ерөнхийдөө би ер нь чадахгүй хаа хүнээр бичүүлээ гэдгсэн. Тэгээ хинээр бичүүлгүй яах вэ гэж ярьжсэн чинь номингоор бичүүлсэн. Тэгээ номгийн угаасаа захиалбаа гэж би зарим дуунууд айгуу дуртай л да. Тэгэл да гэдэг. Чин таних үгс танихгүй. Болоо утсан нь болоо гэ. Тэгээ би олоод дөлгөөн тгсэн чинь дөлгөөн шууд яриад уулзсан уцаар яриад. Тэгэл уулзсан чинь эхлээд маа кинонд ингээд юм хөгжимтэй кино хийж байгаа. Тэгээд дууны үг бичээд өгч гэсэн. Цаа чин заа маа гэж бичсэн л заа гэл. Тэгэхээр шууд лавшруулаад биднээс ингээд эмгтэй дөрөв сайж байгаа. Чи тоохгүй. Тэгээд цаа чин эхлээд гайхаад дараа нь бодоод тэгээд дараа нь цохол мохол уншаал зөндөөл юм болж байгаа шүү дээ. Тэгэл дараа нь нөгөөд чинь заа тгийгэл. Тэгэл ерөөсөө дэлгөөнч ороод ирсэн, номж ороод ирсэн. Тэгээд ерөөсөө бүтэх юм яг тэгэл бүтдэг л байхгүй. Тэгэл энэ хоёрын одоо хамтарсан одоо collaboration одоо энэ бүтээл бол айгүй сайн болж чадсан. Тэгээд дээрэс нь манай хамтрагч Ян шүү дээ. Ян алартай байсан. Бид тэр чинь тэр хоёрт одоо киноны зохиол маань юм кинонд маань ерөөсө 5-аас 6 дуу хэрэг болно. Энэ дуунууд болохоор киноны энэ хэсэгт явна. Энэ хэсэгт нь байгаа дуу нь болохоор иймэрхүү өнгө оёстой. Үг нь нэг тиймэрхүү одоо энэ сценд таарсан одоо дараагийн сценд рүү хөтлөхөөр тэр уур амьсгалыг авч явах тийм дуу баймаар байна гэд яг ингээд дараалсан дуунуудыг нь ордрыг нь хэлж өгөөд тэгээ тэр хоёрт яг юу байхыг нь бол тэр хоёрт эрхчлэг нь олсон. Тэгээ тэр хоёр өөрсдийнхоороо хийсэн. Тэгээд өмнө нь бас ярилцаад сонсож байхад Иэн одоо Гэгээгийн нөгөө найруулагчтай хоёр найруулагч байгаа. Иэн алардастай би бас тусдаа подкаст хийсэн англи хэл дээр. Тэгээд подкастн дээр бас манай подкастн дээр зочноор оролцоо ярьж байхад бас ярьжсэн л да. Тэгээс өөрөө ч гэсэн надад хэлжсэн санагдаж байна. Зарим дуугаа бол ерөөсө дуулж үзээгүй байсан. Тэгээ бил одоо өмнө нь дуулж үзээд яг ингээ бэлдэж амжаагүй шууд киноныхаа зураг авалтан дээр одоо анхудаага шууд дуулсан гэж ярьжсэн. Хідэн дуугийн тэгсэн бэ, аль дуугийн тэгсэн бэ ер нь тэр тал дээр. Би ч нөгөө нэг тэр үед чинь өөр юм дээр анхаараас дараал ингээл ийм ч юм тийм ч юм гэл тэр чинь нөгөө нэг бэлтгэл ажил инээ тэргээд амар их ажилтаа гош. Тэгэл тэр хоёрыг ерөөсө таяр дууга бэлж байгаараа гэж хэлжэл явчихж байгаа. Тэгээд зураг авахад бэлэн бол за яасан бэлнэ өдөр бэлэн л гэж авч өөрөө яг юу болсныг би бол сайн мэдгүй. Гэхдээ тэр хоёр сүулт нь ярьж байгааг нь сонссон чи инээ түрээд байгаа юм чи. Тэрсээ дөрөв байсан. Юу найдсан байж тээ. Зүгээр хурж ирэл нөгөө хоёр чинь тэнд нэг болон зогсоол нэг юм яриад ах шиг байсан. Тэгсэн чи яг яасан юм дээр заримдаа дуугач бэлжсэн. Бараг зохиож исэн ч байж магадгүй байна. Тэгэхээр тэр бол яг уран бүтээлчтэй яг авьяас тэрэн дээр яг илэрсэн байна гэж хэлж болохоор шүү дээ. Шууд зураг авалтан дээр бол.
Ном бол үнэхээр шүлэг бичих тэр чадвар нь бол үнэхээр сайн. Тэгээд яг ингээд өөрөө мэдэрч тухайн моментыг ингээд орж чадах юм бол ингээл үг нь урсаал гараад ирдэг юм шиг байгаа. Тэгэл яг ингээл тийм ингээл янгот нөгөө чинь ингээл хэсэг бод суужсан шууд бичээл эхэлж байгаа юм чинь. Тэгэл заримдаа хөөш ийм баймаар байна. Яг ингэжүүлэх гингот нөгөө чинь бодоод одоо над ерөөсө хорчих байна. Жохон байж байгаа. Тэгэл ер нь creative process ерөнхийдөө тийм шүү дээ. Бүтээлч хүмүүс бол яг тэгж гардаг байх юм. Яаж орж иж магадгүй. Тэгээд дуу гэснээс одоо мэдээж киноны нээлт маань одоо ингээ 3 сар 29-нд болох гэж байна. Нэвтрүүлэг маань зарим нэг хүмүүс одоо вебэс ч юм уу нөхөж үзэж байгаа. Шин дуу цацагдах уу? Клип ч юм уу эсвэл лирик гэдэг юм. Тийм нээлт хийгдсэний дараа дахиад нэг шин дуу засагдана. Биднээсд бол ерөнхийдөө 6 дуу байгаа. 5 нь болохоор яг энэ хоёрын одоо яг бүтээсэн орчин үеийн дуу. 6 дахь нь бол уртын дуу. Тийм. Уртын дуу бол мэдээж яахгүй л байна. Гол болно. Кино маань тэгээд айгүй гоо сюрпризтэй юмнууд их байсан. Тэгээд би бас хүмүүсийг бодоод байна л та. Болж өгвөл бүх трейлер юмыг үзэхгүйгээр болж өгөөл ингээд яг хоо бидний зөвлөгөөг аваад харанхуй орж үзээрэй. Тэгээд нэг ийм гоё уур амьсгалтай кино шүү гэж айдиа аваад тэгээд ингээд харанхуй орж үзүүлэх гэж бодож. Яг тэгэхээр бид нар бол би ямар ч айдиаг үз. Ерөөсөө энэ киног л үзмээр байгаа мэдчихсэн. Тэгээд ямарсан дэв найруулагчаас нөөрэсөндөө ингээд суудлгаж жагаад орж үзсэн. Тэгээд орилгож орж үзсэн. Тэгээд тэр Wonderful Flight одоо гайхамшигт нислэг мэдээж сюрприз байсан. Энэ кино маань дондороо маш гоё сюрприз надад бол их байсан. Тэгээд тэр талаар бол би тэд за ревю дээрээ бид нэр спойлертэй ярьлаа үгүй санахгүй байна. Гэхдээ хэрвээ спойлергүй ярьсан байвал спойлердаг байсан. Тэгвэл одоо нээлттэйсний дараа бид нэр спойлер дээр ревю хий гэж бодож байгаа. Яг үзэх хүмүүст одоо үзэх боломж гарсан учраас тэрнээс яг ямар сэн ямар таалагдав ямар нь бас юм байна гэд яриа гэж бодож байна. Тэгээ яг тэр чинь ярмаар байгаа юм зөндөө байгаа байхгүй. Тэр нөө үдсэн цөөхөн байгаад байдаг ярьж байна. Угаасаа нэгэнт ингээд гараад эхэлчихвэл хүн болгон л ярина шүү дээ. Энэ бол чөлөөтэй шүү дээ. Тэгэхээр спойлер ревю хий гэж бодож байна. Тэгээд юу болвол киноны маань одоо релиз бол мэдээж хамгийн том хүлээсэн хүлээлттэй нэг байгаа. Уран бүтээл маань удахгүй гарах нь байна. Бусад дуунууд ер нь гарах уу? Сая 6 дугаа тэгээд ер нь нэг нь бол одоо дахиад гарна гэж байна шүү дээ. Бусад дуунууд ер нь цаашдаа ч юм уу эсвэл гарах. Цаашдаа бол гарна. Гэхдээ эхний ээлжинд бол энэ 3 дуу явж байна. Яг киноны одоо гарах хугацаанд. Тэгээд нэг ийм юу гэдэг. Цаашдаа биднээс бол яг нөгөө official soundtrack альбом гаргая. Би яг асуучихсан. Яг асуучихсан. Soundtrack альбомыг хэрэгтэй байна гэдэг асуучихсан. Яг энэ уран бүтээл дээр бол ийм бас нэхэгдэн л те. Тийм. Яг энэ уран бүтээл дээр бол яг soundtrack альбом байх юм бол үнэхээр гоё. Тэгээ нэг EP хэмжээнд ч юм уу те яг нэг 5 6 гоё дуутай эсвэл дуу нэмэгддэг ч юм уу өөр version те. Тийм. Ерөнхийдөө нөгөө нэг энэ яг энэ 5 6 дуунаас гадна маш гоё скорууд хийсэн. Маа дүлгэн ажилласан. Дээрээс нь манай мөнх хөргөл ажилласан шүү дээ. Гитарч. Зөв. Тий. Маа киноны миксийг хийсэн байгаа мөнх хөргөл. Тэгээд энэ хоёр бас айгуу сайн скорууд хийж чадсан. Тэгээд скор дээр нь биднээс дүлгэн номоо хоёр маань бас одоо дуулах гэх юм уу, аялах гэх юм уу. Тийм вокал хийсэн хэсгүүд бас байгаа. Тэр айгуу гоё. Тэгээд тэр скоруудаа оруулаад тийм бонус трак маягаар оруулаад 10-аад трактай альбом гарах байхаа. Хамгийн түрүүнд яаш. Тэгээ манай үзэгчдийн хувьд Бат-Амгалан гэж энэ бас найруулагчийг одоо нэсэл таньж аваарай гэж. Учир нь гэхээр яг бүрэн хэмжээний кино хийгээ, кино театрт гаргаад олон нийтэд тэгээ танил болоо гэдэг ч юм уу тийм ээ. Ихэнх уран бүтээлүүд нь дандаа олон улсын кино фестивал наадмуудаар өөрөө бүр зорж зориулж бүр хийж гэж өөрөө гэж авч явж олон улсын фестивал уран бүтээлчтэй гэж уулзалт контакт тогтоож ингэж явдаг уран бүтээлч юм байгаамаа гэдгийг би дахин танилцуулмаар байгаа. Тэгэхгүй бол гинт чи найруулагч гараад ирсэн юм шиг юм бодохгүй манай үзэгчид хийгээд бас уран бүтээлийн зарим нэг салбарын нөхдүүд мэдээж уран бүтээлч бол мэдээж салбарынхан бол мэдчихэл байгаа. Тэрүүс 2009 оноос хойш анхны уран бүтээл нь энэс карьер нь бол хэлсэн байдаг. Гэтэ яг зүгээр энэ одоо индастри гэх юм те энд орж ирсэн нь бол 2002 оноос эхэлтэй байдیں۔ Би 2 дугаар курст байхдаа ажилд ороод тэгэл Аргу компанид ороод продакшнд ажиллаж байсан тухайн үед Йен ирсэн. Тэгээ бид хоёр чинь ингээл хамт ажилласараа сүлдээ нэг нарга баягаар ярьдаг. Битээр ингээд ажиллаар гэрэлсэн. Хосод гэдэг. Тэгэл удаан жилийн хугацаанд тэгэл бараг л харцаараа ярина гэдэг шиг л амар сайн ойлголцдог бол хичнээн хоёроор одоо соёлын хэрэгжилтэй хүмүүс байлаа гэсэн дээ. Маш олон кино фестивал наадмуудаар явж исэн. Одоо сүүлийн нэг жил
Хичнээн очиж юу? За одоо чинь сая энэ киногоо гаргаад 10 сараас л явж гэлээ шүү дээ. Бусан руу явлаа. Тий. Хуучны сайхан өдрүүд хийгээд нөө гайхамшигт нислэхээр бол хэд хэдэн наадмуудаар явсан шүү дээ. Тэднийг бас би давхар асуусан. Тэднээс ч одоо нэлээд л идэм байна. Би одоо саанд орохгүй байна. Сүүлдээ мартчихсан юм. Сая сүүлд Берлин хэл дээр болсон гэсэн тий. Би Берлинэл ороагүй л дээ. Гэтэ нэг гоё би орсон гэж хэлсэн. Үгүй сая сүүлд болохоор би Финланд явчихад байсан шүү дээ. 7 хоног өмнө. Тэр нь болохоор Финландын Helsinki, Sini Asia гэдэг Европт болдог Азийн одоо тийм чиглэлийн одоо кино наадмуудын нэг бас нэг кино наадамд кино оролцоод тэгээд тэнд 3 скрининг хийгээд 3 скрин дээр нь Q&A хийгээд үзэгчтэй Европын үзэгчтэй ярилцаад киноныхаа тухай тайлбарлаад Монголын тухай ярьсаар гарч ирсэн. Тэгээд одоо энэ кино маань бол цаашаага өөр олон фестивал руу нэх явахгүй бах. Тэгээд ер нь бол юу дууссан нь яг олон фестивалууд дээр. Одоо л эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол кинонд бол 2 жилийн нас байдаг фестивалаар явах. Ерөнхийдөө ямар ч кинонд 2 жилийн нас байдаг. 2 жил болоод тэр кино одоо хуучин руу орж эхэлнэ. Энэ 2 жилийн хугацаанд бол тэгээд дэлхийн нээлт тэгснэ одоо regional одоо тий Азийн ч юм уу тий Европын ч юм уу тий ингээд нээлт сегментүүдийг бол аль бишээ тооцоолсон байна шүү дээ. Аль бишээ нээлт нь энэ лоног тохиод түүнээс өмнө бол бас явсан. Тэгэхээр биднээс ингээд аягүй олон нээлтүүдийг явчихж байгаа байхгүй. Дэлхийн нээлтээс гадна international нээлт гэснээр Европын нээлт ингээл. Тэгэхээр гоё олон үзэгчдэд л хүрээл яваад байна тий. Тэгэл одоо Америк руу гарааг байна. Америк руу гарвал тэгэл Америкийн нээлт гээл явна шүү дээ. Энийг бол миний хувьд юу гэж харж байгаа вэ гэхээр орчин үеийн залуучуудын өнгө төрхийг нийгэмд одоо юу гэдэг олон улсад маш сонирхолтой байдлаар илэрхийлсэн. Манайхан залуучуудын одоогийн их хотын соёл гэхлээр л арай өөр юу гэдгийг байдлаар илэрхийлэхийг оролдох гээд байдаг болвол энэ кино уран бүтээлийн дуу хоор дөрөвний дууны ямар гайхамшигтай байдсан бэ гэдгийг маш олон дуугаараа илэрхийлсэн. Жүжигчт маань өөрөө Магнолиач тэр, Энеменч тэр аль аль нь өөрсдөө ямар нэгэн элдэн маягүйгээр яг байгаагаараа бөгөөд маш тийм хайр татам дөрүүдийг гаргасан надад бол харагдаад байгаа. Тийм энэ киноны ерөөсө хамгийн хөгжим мэдээж гоё, найруулга гоё, уур амьсгал маш гоё тайван одоо удаан өрнөлттэй удаан гэдэг нь нэг тийм цалаас удаан шүү гоё тийм тайван гэх юм уу тийм. Тэгээд надад хамгийн таалагдсан юм нь ерөөхдөө бид нар бас ярьжсэн хамгийн таалагдсан юм нь вөхөр Улаанбаатар хотын кинон дэр нэг гоё дүр байхгүй. Тэр хамгийн гоё. Ерөнхийдөө Улаанбаатар одоо энэ залуучуудтай ч юм уу залуу дөрүүдтэй кинонууд дээр Улаанбаатарыг ингээл агуу сүртэй нөө мундаг шин байшин гаж байгаа те. G класс мас унаа. Ингээл янз бүрээр харуулах гэж хичээж юм л те. Ингээл мундаг нэг болвол арай өөр ч юм. Тэгэнгүүт яг ингээ гоё дүр болгож ерөөсөө гаргаж харуулж чаддаг. Тэгэхээр хотыг дүр болгоно гэдэг нь юу вэ гэхээр хот нь өөр ингэсэн одоо өдөрт нэг уур амьсгалтай, оройн нэг уур амьсгалтай. Тэр дөрүүдийн амьдрдаг ч юм уу, hang out буюу одоо уулздаг хэсэг газар болцдог ч юм уу, найзуудтайгаа уулздаг тэр бүгд тусдаа гэсэн нэг уур амьсгалтай мэдрэмжтэй байх хэрэгтэй. Одоо чинь энэ дээр бол юу гарч байгаа те одоо гандан юу мөн те илээ би одоо нэрийг мартаад байна. Хийд юу ёо биш нэг концерт хийдэг тоглолт хийдэг газар гандан view юу гандан view тийм би бүтэн нэрийн тэгэхээр гандан юу вэ би нөө байнга өөрөө очдөг байсан гандан view. Тэгээ одоо чинь гандан view гарч байгаа. Тэр хэсэг бол энэ чинь ингээд гандан view юм чинь нэг том character шиг энэ кинонд те. Тэгээ ингээд тэрнтэй адилхан ингээд хот маань өөрөөгөө одоо чинь Улаанбаатар хот Сүхбаатарын талбай бид нар байнга явдаг нэг тоодог шүү дээ. Энэ кинонд Сүхбаатарын талбай гаргаагүй аюу гоё ярьжсэн. Ягаад гэвэл би тухайд нь ойлгохгүй. Ягаад Сүхбаатарын талбай гэж гоё харагдаад байна. Юм сүүлийн үеийн кинонд яг мэдээж камер техникэл гэрэл мэрэл мэдээж юм байгаалах. Гэхдээ зүгээр надад харсан юм нь илүү Улаанбаатар хотыг гоё дүр болгож өгч харуулсан юм болоо гэж ер нь. Яхааргүй сүүлийн кинонууд дээр бол Улаанбаатар ихэнх зураг авалтууд нь дандаа хот дотор л хийгдэж байгаа. Хотын одоо юу гэдгийг тоочг, палан, барилганы өнцөг барыг жоохон одоо шавхагдаад байгаа шүү дээ яг үүндээ. Тэрийг арай өөр өнцгөр гэж хэлэх гэж ойлгоод байна. Тэр байгаа юмыг нь өмнө харуулж байгаагүй юм бол харуулж байгаа даа биш. Гол нь яаж харуулах тийм. Окей. За тэгвэл 3 сарын 29-ноос эхлэн Монголын кино театруудаар гарч эхлэх гэж байгаа. Од баг гэгээтэй холбоотой мэдээлэл яг найруулагчаас нь бас сонслоо. Тэгээд ер нь ч бол өшөө асуух олон ч асуултууд байна. Тэгээд яг нээлттэй хийгээд үзснийхаа дараах сэтгэлдлүүд асуух асуултууд бас тухайд бас гарах байх гэж найдаж байна. Тэгээд урилга төрүүлсэн ирсэн маш баярлалаа. Манай нөгөө найруулагчийн Other Dice маань ирэх үү?
харамсалтай нь ажиллахтай байгаа учраас одоо Европынхаа фестивал бусад ажлуудыг зохицуулж байгаа. Тэгээд энэ удаа бол нээлтэн дээр ирж амжихгүй ягаад гэвэл Улаанбаатар кино наадам дээр байсан, Бусан дээр байсан. Дараа нь тусгай скрин дээр байсан баг 3 удаа нээч явцсан. Тийм ээ тий. Биднээс хувьд бол бас нэлээд олон нээлт хийлээ. Ингээл нэг газар очлоо тэнд баг л нээлт болж байгаа юм. Тийм шүү. Энэ бол 29-ных бол яг жинхэнэ одоо Монголын нээлт баггүй. Тийм. За маш баярлалаа үзэгчдээ. Нэвтрүүлэг маань өндөрлөг тийшээ хандаж байна. Тэгээд хамтран ажилласан бүх байгууллагуудаа маш баярлалаа. Яхаарахгүй мэдээж Романо брендийн хамт олон байж байна. Амьдралдаа тоглолт теориатай зөвхөн эрчүүдэд зориулсан олон бүтээгдэхүүн байдгүй. Тэр дундаа Романог бол бид хүн онцлоод байгаа юм. Эрчүүдэд хэрэгтэй одоо шампунь, бие одоо юу гэдэг үүнэр дараагч гэл олон бүтээгдэхүүнүүд байдаг гэдгийг тав хүмүүс надаар хэлдэг бүгдээрээ мэдэх баха. Тэгээд эрчүүдэд зориулж байгаа. Энэ олон цөөхөн бүтээгдэхүүнүүдээс онцгойрж байгаа Романо брендийн хамт олондоо талархснаа илэрхийлье. За тэгээд нислэг масалыг хамт олондоо талархснаа илэрхийлье. Өнгөр улсаас оруулж ирж байгаа энэ хөө брендийг мэдээж Монголын хэрэглэгч маань бол таниад мэдээд бол аль үшээ дадлуулсан байгаа энэ хөө брендийг тав хүнтэй танилцуулъя. Тэгээд Стева брэнд ургамлаас гаргаж авсан хандаар хамталж байгаа. За тэгээд сахар оруулж байхгүй эрүүл мэндэд хэрэгтэйг л бид бүхэн сонгохыг хичээдэг. Энэ хөө лемон, оранж, за кола, зеро кола, за тэгээд хэл гэдэг энэ энержи дринкийг та бүхэн сонгорой хэмээн хүсэх байна. Хамтран ажиллаж байгаа бүх байгууллагуудаа талархснаа илэрхийлье. Дараагийн дугаараар иргээ уулзъя. Манай Растагийн хөтлөж байгаа YouTube channel бол за тэгээд долгионцгийн маань Дэлэнцэг.com. Com. Тэгээд манай энэ Outback кино бол сая нэвтрүүлгийн турш бас дурдлаа би дурдах шаардлагатай гэж бодож байна. Хоёр найруулагчтай. Ийм найруулагчаас байгаа. Тэгээд манай сая бол найруулагч минь өөрөө дурдлаа бас Европоор завгүй хүч яваан байна. Тэгээд ийм найруулагчтай хийсэн подкаст бас байгаа. Бидний англи хэл дээр. Тэгээд хэрвээ сонирхч байвал бас сонсоор гэж байна. Одоо энэ ч ингээд хоёр найруулагч нэг одоо Монгол найруулагчтайгаа Бат-Амгалантай бас гоё яриа өрнүүлчлээ. Тэгээд ийм найруулагчтай бас бүтэн 2 цагийн яриа өрнөөс 2 дугаар подкаст хийсэн байгаа. Тэгээд хэрвээ сонирхч байвал бас англи хэл дээр подкаст байгаа шүү гэж хэлнэ. За тэрийг үзээрэй. Тэгээд нээлтэн дээр иргэд уулзъя. Нээлтэн дээр бас олон сонирхолтой ярианууд өрнөх баха. Тэгээд дараагийн дугаараар бүгдээр иргэд уулзъя. Баярлалаа үзэгчдээ.